ярина гэж байхгүй шүү дээ. А дүүн яриулна да. Дүүн одоо дандаа ярдгүй хүмүүстэй л ярьцлага хийж явсаар байгаа одоо туршлагачаад гайгүй болцсон. Намайг ер нэг багцаа байгаа ч тий. Зураг дээр яриад яваад идэг. Яриад яваад байдаг. Тий. Би ч зураг дээр бол одоо гайгүй харна л тий шүү дээ. За эрх мөнд үзэгчдээ монголчууд та монгол эх орныг нь танилцуулдаг сумандаа сайхан амьдрийг нэвтрүүлгээ. Өмнөгөө аймгийн Манлаа сумаас бэлтгүүр гэж байна. За Манлаан сум бол одоо их сайхан цэвэрхэн зэгцтэй хөгжиж байгаа юм сайхан сум байдаг юм байна. Манлаа сумынхаа бас захад нэгэн сайхан айл мод тарьдаг, ногоо тарьдаг, хүлэмжийн бас ажгүй ногоо цагаа тарьдаг ийм айл байдаг юм байна. Тэгээ ахтайгаа бас юуны өмнө танилцъя. Ахын алтэр нэр хин бэ? Бас ямар ажил хөдөлмөр эрхэлдэг, ер нь таны мэрэгжил ямар мэрэгжилтэй хүн байха? За ер нь миний нэр Адиа гэдэг. За Аттаг нэгдлээ үгдэл нэгэл тракторороо л айл нүүдгэж өссөн хүн дээ. За трактор өрдөг байсан бай. Одоо яг л доо тэгэл тээвэртэй л холбоотой л юм чинь. Машин техниктэй бол холбоотой. Аа тийм. Энэ одоо сумынхаасаа бид нар чинь аль зүгт байна? Сумын төв мөн хаана? Сумынхаа яг чанх байна уу? Тийм ээ тий. Бас энэ сайхан зайдуу газар энэ их мод бол бас олон жилийн хөдөлмөртэй баха. Энд чи одоо нэг 2000-аас тарсан. 2003 оноос тавина тарьдаг. За. Бас тухайн үед ер нь энэ мод тари ийшээгээ одоо бас сайхан ногоо цагаа тари гэдэг санаа хаанаас гарч ирв? За яг одоо би нэг фургоноор нэг өөрө анжисгээд нэг 20 м газар явуугаад энэ өмнөх нэг ус байсан мотон форно шавслаад. Аа. Гологоороос жагаагүй болмор шиг. Тэгээ энд байсан мотор тавдаг ашиглаад гад 9 жил дарагдсан удаа ухаж гаргаад. Сэргээгээд. Тий. Тэгээ ингээд хоёр га толбойд ногоо тариад. За. Тэгээд чим олон хоёр га газар чи одоо тэгээд төмс тарина. Өөр юу тарих уу? За тэгээд төмс ловон. Ловон манжин. Байца. Байца тарьдаг юм. Үзээгүй юу? Байца жир нэг ганц нэг хэлээрс ер нь тэгэл жоохон дургу. Тэ нэг их үйтрэхгүй болохоор энэ байца усч яадаг юм. Аа бас нэг юм бол түмэ. Нэг ингээд хумх өстөө штэ байцаа нэ. Тэр нь одоо тэр чинь нэг ороо сэрүүдэн гулаал усаал төргөд дааруулахтай зэрэг даарах хайх юм тонгддаг. Манай говь ч бас тийм биш юм. Тийм штэ. Тэгэхээр ажиллагаа их шаарддсан. Тэгэл одоо шэгуу хон дээр шэгуу тарин. Шэгуу. Шэгуу бол дажгүй ургана. Сайхан ургана штэ. Тэгэд энэ Манлаа гэдэг энэ сум бол бас говь газар. Тэгээ энэ Манлаагийн энэ хөрш ороо бол энэ цайг урт бол бас ингээд төмс хүнсний ногоо, нарийн ногоо, хөлмжийн ногоо тий өгөрцгийн помдер тарих бас боломж байдаг юм байна. Тэгээд би таныг сонсч ирсэн л та нутгийн хүмүүс ярьжсэн. Бас яг энэ хоёр газараа бол яг төмс хүнсний ногоо тарьж яхад бол сумынхаа хэрэгцээ бүрэн хангахдаг байсан гэдэг байгаа байхгүй тий. Тий, ер нь 2 сар хүртэл барьдаг байсан. Тий, энэ чинь болж байгаа байхгүй. Тий. Тэгээ одоо бол ахвал яг уу нөгөө бас эн чинь ногоо цагааны ажил чинь хүн хүч хэрэгтэй, бүл хэрэгтэй. Тэгээ одоо мань мөчийн нөгөө одоо бол яг ингээд зах зээл рүү биш нэг өрхийнхаа хэрэгцээнд нэг хідэн ногоо цагаад тарсгийгээл байж гин тий. Одоо модоо олгололж байна. Одоо энэ модоо одоо нөгөө Монгол оронч ч одоо бас ой нөөц тий мод их ховор шүү дээ. Тэгээ ерхийлэгч мээн бас тэр бом мод гэдэг хөдөлгөө зарлцсан. Энэ уртаашаа нэг 400 гарам мод таа гэдэг. Нодны нэг 70-ыг энэ суулгаад 100-ыг суулгаад 70 мургаад энэ жил дахиад 100 суулгаад байгаа юм тийм. Одоо л ер нь нэг нь 3-1. Сайтын зорилго юу вэ? Ер нь бол энэ хоёр гаада мод битүү тарьчээ. Аа тэгээ үрчлэгээ хийгээд энэ говийг бас моджуулъя гэсэн тийм бодол байна уу? Миний зорилго бол 3-1% хүнс ногоон зарцуулаад устаа одоо модондоо. Энэ сайхан байна. Өнөөдөр бол ахаа би сая гадуур байхаа явлаа. Бүгчэндээ халууцаа явж хагаад ингээд танаа энэ том сайхан модны сүдэд хоёулаа ингээд суусан чи сэрүү татаа нэг сайн ханга хөхөө дуурна. Ханга газар ирсэн чимс сэтэл төрж штэ. Тэгээ надаа нарийн ажилсгүй чи 200-аар шоу би гэдэг юм шиг. Оо за за. Тэгээд баг зочин болсон тогроо хүртэл ирдэг байлаа штэ. Тэгээс үлдэ алгуус. За хүлэмж бол бас хүлэмжэндээ хөөрхөн энэ модны үрчлэгээ хийгээд байна уу? Нарийн ногоо тарьад байна уу? Энэ одоо нарийн ногоо тарьд. За, юу тарьж байна? За, фомтоор холдуудаа. Улаан л ойлоо тарьчих чинь тий. Тий, нарийн ногоо. Юу энэ төр ихгүй.
Манж энтер бол талбай тоорхон сонгоны энэ бай. Тийм ээ, сонгоны энэгээр тарьсан бай. Энэ говь нутагт бас энэ хөвчлэн одоо ямар юу гэдэг хайлаас. Юу ус хайлаас. Ха? Хайлаас. Хайлаас байна тий. Голчлоод. Энэ одоо ураад зурга даргаас анх дараа дараагаа өөрөө надад авчирч өгч 20 мод тарьсан. Би 20 уулан гэн амьдлуулсан. Тэгээд энэ танд орон нутгийнхаа. Тэгээ ирүү хөвчлэгээгээд ингэ зургуулад. Аа. Гоё шүү энэ одоо ингэ. Яг 10 хэдэн жил бод юу гоогдیں۔ Үрээ өгдیں۔ Аа. Энэ жил хэсэгл үрээ гаргаад авсан. Талентэд ургуулна да. Тэг ер нь мод тарьж ургуулчих өөр их буйнтэй ажил шүү дээ. Хүний амьдралын чинь 3 зарчим байх ёстой гэж яриад байдсан шүү дээ. Тэгээ ингээд л нэг хэвчлээд нэг турваа тавиад эхлээд одоо мод тарих гээл одоо юу байгаа. Нөгөө юм хуур. Ундааны сав залгаж байгаа голоор усгүй л гэж байлаа. Цоо цоо цоо. Одоо тэгээ суулт нэг турваа хийгээд чинь юу асаач. Турваа зөвөрөө усгүй болчихгүй. Аа. Одоо ингээд өнөө энэ хар хоол байна. 500 гот мэтэр дандан газар болов. Одоо булаа тавих. Цоо цоо. Одоо зөв одоо дүндэг шамбайс юм атлаа ус гарна. Одоо тэр хаалт нэгэл нэгэл болоо. Тэрний нэг юу тэрний уртуур зөндөө тэн шамбайс юм уу. Тийм байх тийм. 30 метр. Энэ явж байгаа хаа дуртай газраас усаа нэгэл гаргачихсан шүү дээ. Энэ баруун моднууд оцсон. Ийм гоор сар доогоор нэг олбоо. Тогоо дүүрлээ цаа талын тогоон зүрээд голоор нухс явахгүй дандаа. Гоор сар явж. Одоо усалдаг. Ийм их үл юм хийхсэн юм даа. Тэгээд энэ яг сумнда сайхан амьдрыг манай нэвтрүүлэг юм нэрчлэн нэвтрүүлэг байгаа. Сумнда одоо энэ одоо орчин нөхцөлтэй хэрхэн яаж дасан зохицож бас ажиллаж амьдрдгийг бас одоо танааг сайхан гэрүүл харуулж байна л та. Бисээ ороод ирлээ. Үхрийн пермтэй юм байна тий. Тэгээд бас энэ ах чи өөрөө техник бас их гайгүй мэддэг бас техникийн юм хийдэг юм байна. Хажуугаар нь модоо тарьж байна, ого цагаа тарьж байна. Энэ бол ингээд өөрийн гэсэн сайхан юм мэдлэн газар нутгтай ингээд бүх юм хийгээ сайхан. Эндээс илүү яах вэ? Болоо шүү дээ. Ирүүл зингээ гаргаж та. Ангаа говь болоод. Ангаа нэг центр сайхан ангаа гэдэг чинь энд авчираад энэ юм болгочихтой зэрэг одоо юу харин тийм. Ер нь танаа хашаанд хүмүүс ирэх дуртай байдаг бах тий. Сумынхны их ирэх үү? Энэ бас нэг энэ олон нийтийн юм тэр болгоч энэгээр Гэдэг зураг хөргөө авахгүй л на чи тэгэд. Тий. Бас их гоё юм аа. Энд чинь гол энэ варант энэ мортой энэ төр засч өөр. Мод нь нэлээд дээр харагдаж шүү танаас хамаа. Тий, холоос бол би чи ингээд бүрэ анц шүү их тод харагдаж чинь. Би сая сумын ингээд энэгээр тийшээ нэг сайхан хүлэмж байна. Бас ногоо цагаад тарддаг айл ах шүү. Тэндээс наашаар л би бүр эн чи юу айл илээ гэж шууд энэ надагуулж яваа засаг дараас асуусан ч өө манай энэ одоо гоё ногоо цагаад тарддаг. Олон сайхан мод тарьсан хүн байдаг гэрнэл таны зориод ирлээ шүү. Энэ сумын дээр энэ баруун дээр наашаан давхад л энэ нүдэн дээр нэхний хэлж тусаад. Эндээс хань эхний хэлж эндлийн тусаад яахад таадаг. Сайхан байна. За за ах минь бас ингээд гоё мод тарьдаг юм байна. Энэ Манлай сумын одоо бас онцлогийн талаар та дуулж мэдсэн ээ сонсно яриач. Та энэ Манлай сумын яг уугуул хүн үү эсвэл суугуул хүн үү тэ энэ нутгийн хуучч бол бас энэ Манлай сумын тухай юу гэж дурсан ярьдаг байсан юм. Таны аав ээж ямар хүмүүс байв тийм ээ? За нутгийн муу байдаг хүн ч гэж юу байх вэ? Ерөөсөө бол домогтой момогтой гэсэн хол газар юм байна. Тэгээд ч энэ уугуул нутгийн хүн л дээ. Өөр энэ нутгийн хүн биш тийм ээ. Энэ нутг усан даал төрж өссөн. Сайхан. Тэмээ малаараа, манлай гэдэг утга чинь нэрээр энэ хоёр үлзий хайр ханаараа. Аха. Ахах юм их байна. Их байна тийм ээ. Тэр говьд танаа манлайгийнх нь бас их хөдлөмөрч их тийм сэтгэж шүү дээ. Үндэг усуд байдаг юм. Би орж ирээд сумлуу орж ирээд анзаарлаа. Сумныг сайхан цэвэрхэн зэгцтэй шороо тоосгүй, хог хаягдлгүй. Хүмүүсийн ухамсар нь бас гарцсан шиг хашаатай алга алга байхгүй ер нь нэг ямби хашаа ер нь харагдахгүй шүү. Нэг үн чингээл сайхан үеигтэй зэр нөөх нөгөөс хараа илүү гэл нөгөөх нөгөөхөөс хараа илүү гэл нөгөө өөрөө дахгүй дитэн кумана хашаа чинь юм байд. Гэхдээ энэ ч дотнол муухай юм уу гэл ингүүлэл нэг нэг нь өөрөө өөрийгөө засаж яваад байгаа шүү. Сайн сайхан зүйл бол бие биендээ нөлөөлдөг юм байна. Тэгээ бас суман дотор бас гололтгүй. Сумд ч бас тодорхой хэмжээгээр гудамж талбай байгуулгууд зарим айлууд хашаандаа хүртэл ингээ гоё мод тарьцсан айлууд байна. Байдаг юм байна. Тэр ч зам ача цэвэрлж байна. Ахмын одоо
бас гэр бүлээ танилцуулаач гэж нэ өөр хүүхд өсгөж хүмүүжүүлээ. Хүүхдүүд хаана юу хийж байна? За, тав хүүхэдтэй. За, ер нь энэ өөр байна та. Энэ хоёр хүүхэд энэ хотоорд тээвэрсэн гэж байна юм дэрэгтэй. Оо, за, тээвэрт явж байна. А, тэгээд нэг хүүхэд малтай байна. Энэ хойно алтганд. Оо, олон малтай. Энд л бас дэлгүүртэй хүүхдүүд байна. Гэхдээ ер нь тэгээ хүүхдүүд бол сумдаа сайхан дэрч нэг хот төрөө гэсэнгөө. Оо, одоо тэ нэг хот хот явсан хэр нэг өөрөөс голлих хүн уцаад өрөөд ирсэн. Пэш надаас нь том дорнол гэж явал бас л тэгээд одоо болж байна. Энэ хүүхдүүдээр толгойд нэмэхээс ачаалтаа сургаа ирлээ гэж бодсон юм байна. Хүүхдүүд бол одоо бас таныг дөөрэгээд бас ажилсаг хүүхдүүд байдаг бах тийм ээ. Одоо нэг жоохон жоохон сургуулийн юмнууд энэ одоо энэ 16 тоон цэгт болооц гэсэж байгаа шүү. Оо. Дандаа хүүхдүүд юм уу? Тий, энэ дээ. Багаас л ажилтнууд нүрт одоо зөвгөө тодхар хөлн чангаа шүү дээ. Тамир сууж яхав. Яг үн яг үн. Одоо энэ цэнт булгаад энэ центрээ юу хийх гэж байна ах? Энэ би суунд энэ одоо 7 тоо жилдээ явж байна. Аа за. Натурал энэ зана. Аа миний одоо центр борлуулт юм тий. Зүв зүв. За макэн зэмт сан хотя зэмтэйг бодвол. Аа. Би бас яхав. Би бас дотор өөр үеиг явдээ. Миний авчирсан зэмтэйг мал хашаачвэрсэн. Тийш үү? Өөрийнх нь үйд гүйцсэн. Тэг нэг нь. Тэг л гоо. Тийм үү? Тий. Лэрэр бас л энэ сумнтал юм хэвдэж байгаа юм ерөөсөө. Тийм байна. Ахмын одоо бол ерөөсөө сумнд яаж амьдарч болох вэ? Бүх болцоог ашиглаж байна. Ногоо цагаагаа тарьчих чинь, модоо тарьчих чинь, центний хөдөлтөй эрхэлчих чинь. Уул бол хорны үсэнд явна. Оо за за. Ганаа 11 сараас 2 сар хүртэл явчих юм да. Нүүрс тээвэр. Тийм. Бас нүүрсээ борлуулна. Мэдээ чинь 300 араа нүүр. Тийм, тоон нүүрс авчирлаа. Сумндаа борлуулчих уу? Тэг энэ доо настангууд энэ нүүрс. Мэдээ чинь нөгөө гişүү маа жил болгон юу өгөн. Яа, отой гişүү. Тий, одоо бас гад иргэдэд дэмжээ, тийм ээ. Тэр нь анаг сал ярхан дээр нэг 5 цаасаар авчирцсан үү, авчирч үү. Оо, за за. Нутгийн хөвгүүд энэ цаахан жилж байна. Энэ нутгийн хишиг гэд одоо хөтөлбөр бол одоо бас энэ Өмнө Говь аймгийн бүх сумдуудад бас олон төрлийн төслүүд хэрэгжиж байна шүү дээ. Ер нь тэгж байгаа шүү дээ. Энэ гişүү болоод ерөөсөө одоо Батэрхэн гişүүнийг яриад байна та. Миний мэдээлэлээр 10 жилэл өгчлөө шүү дээ. Энэ олон настангуудад нэг настангаа 2 тонн нүрс өгдөг чинь энэ 40 наснтай байна. Батнгийн алдад 400 гаруй тонн нүрс иржүүлсэн шүү дээ. Гэхдээ 400 гаруй тонн гэдэг чинь хичнээн жил өгч байгаа байлаа нэг суманд. Бас сайшаа бодоод хадвас л их л юм өгч байгаа гэж бодод. Тийм байна, тийм ээ. Тэгээ чинь усаа мөнгөгүй авчваа. На сумантаа сайхан хэмтэлэгч. Махаа мөнгөгүй авчваа. Төшөө мөнгөгүй өгч байна. Гадаадад байт. Бас нутгийн хэшийг бол одоо нутгийн хүмүүст төгөөж байна шүү дээ. Тийм болж байна. Зааж өгдө. За за тэгээд бас ахтайгаа хэсэг хугацаанд сайхан хийсэн бүтээсэн зүйлтэй сайхан танилцлаа. Тэгээ бас ер нь бол одоо төв сүрэн газар гэлтгүүгээр тийм ээ одоо энэ сум орн нутгтаа тухайн сумынхаа нөөц болцоо ашиглан тийм ээ одоо сайхан перм мод ногоо цагаа тариад хийж болох юу гэдэг бүгдийг хөдөлмөр чичээнгөө байж чадах юм бол үр шимийн одоо сайхан эдлж амсаж ингэ сайхан амьдрын жишээг бол одоо адиах минус харуулж байна. Үр хөвгтөө бас ажил хөдөлмөрт одоо сургасан ийм сайхан ах байдгийм байна. Тэгээд хэсэг хугацаанд бас тийм ээ манай нэвтрүүлгийн бас үзэгчтэй санал бодлоо солилцсон явдал баярлаа. Тэгээд энэ завшааныг ачлаад гэдэг шиг ахмаа нуу сайхан мэдлэгээ өргөж та одоо олон газар явсан амт найс нөхөд олон л байдаг бах. Сумундаа нэг сайхан гэж суугаад тий. Байж ах шиг өрөөлөх шиг хаа байх вэ одоо тийм ээ. Тэр утаа таа газар амтэрх тэгээд энүүгээр болох утгагүй юу. Ээ сумундаа. Тэмэлд хаард явж ах шиг сайхан хаа байна яа. Тийм ээ. Одоо юм бүх бүлэн байна унаа байна. Тий. Утас шүрмэс ба. Яг үнэ. Тий. Хоёр хөтө очиж байгаад тэгтээ хэнт одоо юмдаг дундлаг болох цазэр уцаар л дуудлаа шүү дээ. Одоо тэгэл тахгүй ирлээ болов. Харилцаа холбоо сайжирсан байна.
юм өгч хэч юм сайхан болж байна. За за баярлалаа. Дүүн сая яг энэ сумаар тойроод нэвтрүүлгийн зураг аваад ийшээ ч бас их гоё хавцал байдаг юм энэ ойрхон бас мундаг юм бүдүүн хайлаас модцод бас ганц нэг бай харагдлаа. Их гоё бас тогтцтой газар байна. Манай ингээд манай үйхээ өргөд 3 хон хайс бүртгдсэн байдаг. Цоо цоо. Би тэгээд энэ үйхээ баг эртээ хүн. Ямар ч гэсэн тэрийг нэг 6 700 хөргөчих ба. Мундаг шүү дээ. Тийм зоригтой. Тэгээд дүүн одоо сума тойроод нилээ явж нэвтрүүлгийн зураг авлаа. Нилээ чалууцлаа. Тэгээд харин ахтайгаа нэг тавууг ярьсан биш энэ сайхан модныхан сүүдэр сайхан сэрүүцээд авлаа. Ингээд дүүн ажиллаа бод тийм. Тийм дараагийн сурчлал нэвтрүүлэгт ингээд явъя. Тэгээд танд баярлалаа. Амжилт хүсье. Танд болон танаа одоо гэр бүл дүр хүүхдүүд дад жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. Энэ мод гэдэг сайхан буянтай зүйлийг энэ манлай суманда, зэрэгдээ суманда түгээн дэлгэрүүлээрэ гэж одоо хүсэн ерөө. Аа баярлалаа. За. За тэгээд танаа хамт олонд таа нөхцөд одоо ажиллаа өндөр амжилт. Улам улам сайхан сайхан төрөлгөө. Би таардаг юм л тэ. За баярлалаа. Амжилт төсөй. Технологи бол баг шууд залсан шүү баг. Баг л тэгэх гээд байна шүү. За хийгээд явчихвэ. За за энэ баг ингээ болчихоор юм байна. За миний хүмүүс цаана байж байгаа. Юу цаашаа вэ? Энэ нэг зургатаар гарах юм биш тийм биш тийм. Тийм үчирээс миний үн дуу чимээ гарах. Хүмүүс хүмүүс цаад болох. За хэргүүлчихээ сольж. За камерас гараа явчихсан уу? Наашаа орт төр. Аа гарчсан магадгүй за. За. За үзэгчдээ монголчуудтай монгол их орныг нь танилцуулах зорилготой. Монголын хамгийн их үзэгчтэй сумандаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Өмнө Говь аймгийн Манлаа сумаас бэлтгүүлж байна. За Манлаа сумынхаа аж амьдралын тухай, үх түүхийн тухай, өнөөгийн одоо бас хөгжил бүтээн байгуулалтын тухай бас цуур нэвтрүүлгүүдийг хүргэж байгаа. Бид бүхэн Манлаа сумаас одоо Хан Богд сумыг одоо зорин явж байна. За цаг нар маань нилээн дөрөө болчлоо. Тэгэл одоо яах втаа тэгээд ямар ч сан энэ сайхан малчин айлаар одоо дайраад нэг амьдрах хутаа танилцгээд ирсэн юм аа. За одоо намайг одоо энэ сайхан Манлаа сумын маань хурлын дарга одоо бас Хан Богд сум руу хөргөж яваа. Тэгээд та бас одоо энэ нутагт яг төрж өссөн хүн гэж юм. Тэгэхээр бас ер нь Манлаа сумынхаа хурлын тухай за хичнээний төлөөлөгч маань ажиллаж байна. За малчид ард иргэд маань бас ямар санаачлал бас гаргадаг вэ? Танаа хамт болон бас ямар бодлого шийдвэр гаргаж за өнгөрсөн хугацаанд бас ямар ажлуудыг хийв? Цаашид ямар ажлуудыг хийх вэ? Амар олон асуулт асуусан юм. За за. За. За Манлаа сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал нь одоо 8 дахь удаагийн сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан одоо 21 төлөөлөгчтэй ажиллаж байна. Тэ. Тэгээд одоо бидний хувьд одоо 2020 онд шинэ байгуулагдаад одоо 24 он хүртэлх одоо сонгуулийн он хүртэл одоо ажиллана. Аа тэгээд тэр онуудад бол одоо гол чухал он бол одоо Манлаа сумын 24 онд бол Манлаа сумын үүсэн байгуулагдсны 100 жилийн байгуулах юм байна. Тийм бай. Тэ. Тэр бол одоо бас томоохон ажил зохион байгуулагдах тийм онцлог жил бидний одоо засаглал барьж явах үед одоо тохиож байгаа. Тэгээд үүндээ болоод нэлээ эртнээс бэлдэх одоо том үүрэг хариуцлага бол бидэнд өнөгч байгаа. За одоо бид хүн чинь 2022 оны одоо 6 сарын дундуур явж штэ. Тэгээ. За 22 оны одоо энэ 6 сар хүртэлх хугацаанд бас суман дээр мэн бас ямар сайхан ажлууд хийгдв? Танай хурлын хамт олны одоо бодлого шийдвэрийн гарсан үр дүн тийм ээ? Ямар ажлууд хийгдв? Аа өнгөрсөн 2021 онуудад бол одоо юу байлаа? 20 одоо энэ жилийн хувьд бол одоо томоохон бүтээн байгуулалт гэх юм бол аймгийн орон нутгийн төсвөр 10 айлын төрийн албан хаагчдын орон сууц баригдах одоо тэр бом 200 сая төгрөгийн бүтээн байгуулалт хийгдэх гэж байгаа. Одоо энэ жил одоо сонгож шалгахаар бол тэгдэ тендерийн гүйцэтгэх одоо компани шалгарчаад байж байна. Тэгэхээр өнгөрсөн онуудад бол ер нь 2021 онуудад бол ковидтэй холбоотой бас үйл ажиллагаа юм явуулах бас нэгэн төвөгтэй байлаа. Тэгэхээр одоо сайхан цаг ирж байна. Тэгэхээр сумын минь урт нэг
бас нэг барилга хоёр дахь барилга баригдсан чи тэр чи юу нэг бол эмдэг үү? Аа тий. Тэр улсын төсвийн хөрөнгө оруулалтаагаар одоо шинэ амбулаторт эмнэлэг баригдчихсан. Зүг зүг. Тэгээ тэр одоо чи эмнэлэг мэн бас жижиг эмнэлэг байл нь шүү дээ. Тий. 20 онд үйл ажиллагаа гоё барилгуутын байгуулалтанд эхэлсэн баг. Тэгээ одоо өнгөрсөн бас л онуудад бас улсын эдийн засгийн нөлөө хэцүү байла. Тэгээд одоогоор бас л төсөв санхүү ухаар бас тасарсан тийм байдалтай байгаа. Тэгээд ерөнхийдөө ямар ч гэсэн нэг 2 жилдээ бас энэ бүтээн байгуулалт устдаг. Хийгдэл болсноос жоох хэрэгтэй. За, цаашдаа хийгдэх ажлууд ямар ажлууд вэ? Цаашдаа бол одоо бидний төлөвлөж байгаагаар бол ямар ч сумнда ахаад өнгөрсөн 19 онд бол өмнөх засаглалын үед 1.2 км автосмын бүтээн байгуулалт одоо яг сумын төвд хийгдсэн тийм хийгдсэн байгаа. Тэрнийг үргэлжлүүлээ тэр нь аймгийн орон нутгийн төсвөөр одоо 2 км замыг нэмж хийх төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Ер нь бол яг одоо Монгол орны эдийн засаг бол ер нь аль эдийн засагаас ам бол малчин одоо мал аж ахуй чиглэлсэн эдийн засагтай байсан. Үүнийгээ бас үргэлжлүүлээд цаашдын одоо зорилго бол ер нь мал аж ахуйг төшгөлсөн амлчлал руугаа чиглэсэн нэлийн хөрөнгө оруулалтууд хийж байгаа. Тэгээд одоо 2020 оноос болол одоо өмнөгийн аймгийн бодлого шийдвэр болол нутгийн шиг гэсэн хөтөлбөр явагдж байгаа. Аа тэгээд энэ хөтөлбөрийн хүрээнд бол малчдыг одоо бэлчээр усчлуулах энэ 2 дугаар аян гэж хийж байгаа. Аа тэгээд үүнтэй холбоотойгоор сумор нутгт бол жил болгон аймгийн орон нутгийн төсвөр 4 хоног гүн өрмийн хоног гардаг. Одоо орон нутгийн төсөв сумын орон нутгийн төсөв гэдэг өнгөрсөн жилийн хувьд бол 7 хоног гарсан байгаа. Тэгээд ер нь бол говийн одоо энэ нэрстэй суур амьсгалтай малчин ард түмний хамгийн гол асуудал бол усны асуудал гэдэг тийм. Тэгээд үүнтэй холбоотойгоор бол манай аймгийн засаглал бол бэлчээр усчлуулах 2 дугаар аяныг өрнүүлээд одоо энэ хугацаанд одоо малчдыг бол усаар бүрэн гаяа гэсэн зорилготой ажиллаж байгаа. Миний сонссноор бол одоо аймгийн хэмжээнд баг 100-аад хутаг энэ хугацаанд баг тавигдсан сургалтад байсан тий. Тэгж байгаа. Тэгээд бусад сумууд оруулаад одоо үүний бол одоо 7 хутаг нь бол бас энэ сайхан Малай сумд хийгдчихээ. За одоо ингээд одоо хоёр юм нээлж ирлээ гэдэг байхгүй. За гэрээ хэзээ ах мэ? Сайхан өөрийгөө танилцуулаарай. За намайг жаргалын тогийн малчин Төмөрөө Баатар гэдэг хүн байна. За Төмөрөө ах. Тий. Таны Төмөрөө ах уу? Төмөрөө гэхүү Баатараа гэж боддог уу? Төмөрөө л гэдэг. Төмөрөө ах. За Төмөрөө. Ааха. За их чи бас өөрийгөө танилцуулж. А би бол намайг бол Долгормагийн Инкма гэдэг. Инкма гэж. Тий, Инкма гэж. Тоотон да. За. Тий. Төөр минь одоо ханилн суугаад хэдэн жил амьдарч байна? 31 жил болж байна. 31 жил болж байна. Нэр нь тийм байна. 31 жил болж тий. 31 жил болж. Үр хөвгүүд хаагуур юу хийж байна? За, манай ч гэдэг 5 хөвгтэй одоо аргал ихэнхэнд цогцсон суманд л байна да. Цогцсон. Тий, уул орхоогоор ажиллаад зарим нь. Уурхаад ажиллаад байна уу? Тий. Нэг малч юм гэдэг. Нэг хөвгүүд оюутан. Оюутан. Хамгийн бага хөвгүүд. Төөр дээр минь одоо малч хөвгүүд байгаа ч тий. Аа, нэг хөвгүүд байна. Одоо аймагт эхнэрэн төрүүлж яваа. Одоо эхнэр төрж яваа. Тий. Эхнэрэн төрүүлж яваадахгүй юу? Thank you.